улам ойртож байна гэж хэлж байна. Учир нь өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар Улаанбаатар хотын 2019 оны төсвийг хэрэгжүүлж баталлаа. Энэ жилийн төсвийн зарцуулалт бүтээн байгуулалтад илүү чиглэсэн гэж албаныхан тайлбарлаж байна. Ирэх жил нийслэлийн шууд нийт орлого нь 796.1 тэрбум. Үүнээс татварын орлого 628.4 тэрбум. Татварын бус орлого нь 144.5 тэрбум. Харин тусламжийн орлого 23.1 тэрбум төгрөг байхаар төлөвлөж. За харин хотын шуудын 2019 оны төсвийн жилд зарцуулах зарлага нь 609.3 тэрбум төгрөг байх юм. Мөн нийслэлийн төсвөөс 2019 оны улсын төсөвт шилжүүлэх орлогын хэмжээг 289.1 тэрбум төгрөг байхаар тогтоолд тусгаж. Ер нь хот байгуулалт нь нэлээд сарлах гаргаж байгаа. Ер нь бол яг хөө ингээд бусад улсуудын жишгээр бол ерөөсө хотын хийх ёстой ажил бол хот нийтэд шин чиглэл ажилладаг. Хотоо яаж ногоон болгох юм, хотын зам талбай яаж цэвэрлэх юм, шинэ зам яаж засах вэ гэдэг. Тэр хотын хийх ажил ерөөсөө энэ л дээ. Цаашлаас би ингэж яваасаа гэж бодож байна. Төсөв батлах үеэр төсвийн зарлагаас танах боломжгүй гэж сөрөг учрын үдсэн. За тухайлбал хотын захиргааны шинэ байр барих зардлаас 20 тэрбум төгрөгийг хасах асуудлаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаан гарчсан намын бүлгэс санал гаргасан боловч төлөөлөгчд дэмцсэнгүй. За мөн нийслэлийн 380 жилийн өг тэмдэглэх зардалт 3 тэрбум төгрөг өртөг бүхий ажил хэрэгжүүлэхээр тусгасныг хуралдах Монгол Ардын намын бүлэг 2.5 тэрбум төгрөг болгож бууруулах санал гаргасныг дэмцсэн байна. За мөн нийслэлийн орон сууцны хөтөлбөр бүрт туссан 10 тэрбум төгрөгийг 4 болгон бууруулах Монгол Ардын намын бүлгийн санал дэмжигдсэн байна. Нийт Улаанбаатарчуудын 57% гэр ороод амьдарч байна. Бид нар гэр ороолын дахин төлөлтийн асуудлын гэр ороолын асуудлаа шийдэхгүйгээр нь Улаанбаатар хот бол цаашаа явахгүй. За түүнээс гадна зүүн хойд Азийн аялал жуулчлалын төв болох одоо 3 тэрбум жил болгон орж идэг. За мөн одоо Улаанбаатар хотын нийслэлийн 380 жилийн ой зөрүүлсэн одоо арга хэмжээ 3 тэрбум. За одоо баяр наадам 3 тэрбум гэх мэт ингээд бараг 10 тэрбум төгрөг бол одоо юм шоу цэнгэний ийм зардал тусгагдсан байгаа. Эх оны нийслэлийн төсвийн төсөлд нийгмийн бодлогын хорооны саналаар шинээр нэмж тусгахаар төлөвлөсөн сургуулийн автобусны хэрэгцээнд зарцуулах 300 сая төгрөгийн санал дэмжигдсэн. Харин уншлахыг дэмжих 2021 төслийн хүрээнд хүүхэд залуучуудад ном унших боломжийг бүрдүүлэх ажилд 250 сая төгрөгийг нэмж тусгах саналыг төлөөлөгчд дэмжээгүй хассан юм. За ипотекийн